дэмжиж байгаа. Хэд хэдэн асуудал тодорхой зүйлүүд байна. Газрын үнэлгээгийн чи ер нь өөрчлөлт орох юм уу гэдэг асуудал гэдгээр байна. Та нар 10 мужиллыг 20 болголоо гэж яригдж байна. Энэ ер нь ямархуу байдалтай одоо томьёологдож хийгдэв гэдэг асуудал байгаад байна гэж. За ер нь бол газарч тэр хүн амч тэр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжид хуваагдж байгаа. Тийм учраас энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинчилж батлахтаа биднээс сумыг ер нь засаг захиргааны үндсэн нэгж нь байх юм гэж үзэж тэрнийг эдийн засгийн хувьд үйлчлэгээнийхэн хувьд нэлээд чадвархжуулах юм бодлого бариад энэ газрын төлбөрийн сумын төсөвт ордог байхаар ингээд зохицуулалт юмнуудыг нь дагсан хуулиар нь хийцээ. Энэ газрын төлбөрийн орлого бол яа харахгүй орон нутгийн төсвийн орлогоо. Тийм учраас одоо энэ газрын төлбөрийн хуулиар маш олон хөнгөлөлт ороод ирчихжээ. Тэгэхээр энэ хөнгөлөлтүүдийг төвлөрсөн төсвөөс орон нутгийн төсөвт өгөх юм уу? 5 жил 100% чөлөөлөөд 5 жил 50% чөлөөлөөд ингээд явна гэд байна. Энэ чинь орон нутгийн эдийн засгийн чадамжийг тодорхой хугацаа бас идэвхжүүлж чадахгүй барьчих гээд байгаа нэг ийм асуудал харагдагдаад байх юм а. Энүүнийг юу гэж ойлгож байна вэ гэж нэг ийм зүйл. Хоёр дахь зүйл зам шугам сүлжээний хийгээд ашигт малтмын газрын чинь төлбөрийн интервал дэндүү холуу 0.24% гэж яг шиг 1500-аас 15000-аас гэж байх шиг. Тэгэхээр энүүнийг ер нь та нар яаж ойлгож энэ интервалыг хийвэ гэдэг энэ асуудал байна. За дараагийн асуудал энэ ашигт малтмын олборлох ашиглах бүхий газар гэж яриад байх юм аа. Ашигт малтмын тусгай зөвшөөрөл бүхий талбайд нь ногдуулдаг ийм хэлбэрээр ямар ч эргэлзээгүй энэ хуулинд оруулах болцоо байгаа юу? Энүүнийг юу гэж ойлгож байна вэ? Ашигт малтмын төрлөөс хамаарсан төлбөрийн хувь хэмжээ интервал байж болох уу? Орон нутаг эрх мэдлээ хэрэгжүүлэх гээд зэрэг ашигт малтмын газар гэсэн ганцхан зүйлээр л яригдж байгаа. Тэрнээс нүүрснийх үү, алтынх үү гэх асуудал байхгүй болчиход байгаа байхгүй юу? Гэтэл наад эрчим хүчний нүүрсдий чинь бодоод газрын төлбөр ногдуулахаар баг ногдуулмаар санагдаад байдаг. Алтыг бодохоор зэрэг ахиу тавьмаар санагдаад байдаг. Ингээд орон нутгийн хүчин бас нэгэн тим дундыг харсан хувьбар буюу боломж алдаад байгаа ийм зүйлүүд байгаад байгаа маа. Энийг та бүхэн юу гэж харж байна вэ гэж. Уулд нь өмнөх төлбөрийн хууль юмнуудад хамгийн ойр хот тосгоны газрын төлбөрөөс тахин гэдэг юм явдаг байсан юм аа. Наа тусгай хамгаалалттай газар нутаг дээр чинь ашигт малтмын газрын төлбөр дээр чинь одоо тийм байхгүй. Тэгэхээр зэрэг мужилл нь мэдээж алслагдаа явчихор зэрэг үнэн багасч байх ёстой. Газрын суурь үнэлгээ чинь эннээс нь бодол тооцоолт хийхээр зэрэг би наад газрын төлбөр дээр чинь зарим газрууд дээр бууралт үүсэх гээд байгаа юм биш үсттэй. Дандамаа энэ ашигт малтмын газар наа тусгай хамгаалалттай газрууд дээр чинь хамгийн ойр тэр хот тосгоны газрын үнэлгээгээр нь тооцдог аргачлал ямар бодох болцоо бий юу? Эсвэл та нар энэ хоёр тохиолдлоо өндөрсгөж үнэлгээ тооцсон асуудал байна уу? Энүүн дээр нэг хариулт өгөөч ээ гэдэг нэг юм л байна. За энэ төлбөрийн хууль унш. За 83 сандгийн магнаас хүрэн барилга тоогт явны төрийн нарийн дарга. За нэмэр ашигт малтмалтар нэмэр юм байна. За бачрал гишүүний асуултанд хариулъя. За энэ газрын үнэлгээний бид удаан хугацаа 10 жил энэ газрын үнэлгээ суурь үнэлгээ бүсчлэлийг шинчлээгүй байж байгаа. 2018 онд засгийн газрын тогтоол 16 бүс болголгоод за хөдөө аж ахуйн ангиллын газар бол бүр 31 тойрогтойгоор ингэж бүсчилж одоо шинчил тогтоосон. За энэ бүсчил суурь үнэлгээнээс төлбөрийн интервалыг тооцож интервалаар тодорхой тогтоож тооцох учраас бүсээсээ хамаарад төлбөрийн ногдуулт янз бүр болж байгаа. Жишээлбэл Улаанбаатар хот бол 1-р бүстөөр бүр зах руу өөр тийм ээ. За энэ бол ингээд тогтоогдсон. Тэгээд бид нар кадастрын хуулийн дээр хуулийн төсөл дээр оруулж гэдэг
3 жил тутам энэ одоо юугаа анги юу яж яа шинчилж байна. Өөрөөр хэлэх юм бол газрын ерөнхий хуульд заасан одоо мэдээллийн системийн мэдээлэлтэй үндэслээд 3 жил тутам хот суурин газарт 3 жил тутам бусад суурин бусад газарт нь бол 5 жил тутам одоо шинчилж байна гэдэг ийм үг одоо хуульчилж оруулж ирж байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт газрын төлбөрийн орлого бол бид тооцож үзэхэд бол ямар ч тохиолдолд орон нутгад бол дунджаар авч үзэхэд бол баг нилээд нэмэгдэж байгаа. За ер нь зүгээр сайн таны хэлдгээр одоо ямар байдлаар тогтоох уу гэдгийг бол орон нутг өөрөө нөгөө бүсчлээс тойргоос нь хамааруулж ингэж ноогдуулалт нь ноогдож байгаа учраас тэрийгэ бодож орон нутг тогтоох хэрэг нь байгаа юм. Тэгээ сайн таны хэлдгээр ашигт малтмал зам шугам шүлжээний газар их өндөр тогтоодг нь орон нутгад л эрхийг нь бол өргөнл олгосон ийм л одоо концепц орлогынхоо орлогоц нь бүсчлээ тооцсон аж ахуй нэгжийнхээ тоо одоо нэгж талбарынхаа хэмжээ энэ төргээд бүх зүйлийг тооцож явах учраас энэ концепцийг л орон нутгад өөрөө асуудлаа шидэх за дээр нь засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгжийн шинэ хүчин төгөл үйлчилж байгаа шинэ хууль нийслэл хэрэгцэн байдлын хуулийн төртөө уялдуулж ингэж оруулж ирсэн ийм одоо зохицуулт байгаамаа. За ашигт малтмалтай холбоотой асуудлаар ер нь бол хайгуулын лиценз бол нөгөө лицензийнхаа төлбөрөөр ингээ явна. Хайгуулын лицензтэр бол хайгуулын лицензтэй талбайд бол нар тэр гэрээ бол хийхгүй байгаа. Ашигт малтмал ашиглаглах лиценз авсан тохиолдолд тодорхой хугацааны дараа газрын ерөнхий хуулийн төслөөр 30 хоногийн дотор тухайн орон нутгатаа хандаад тэгээд ашиглах гэрээ болчих. За энэ тохиолдолд таны яг түрүүний хэлсэнчлэн өөр зохицуулттай нөгөө хамгийн ойрхон хот суурнаар нь ингэж тооцдог байсан тооцооллын за сангийн яамтай ярьдаад өөрчилж ингэж орж ирсэн. За өнөөдрийн байдлаар бол улсын төсөвт бол 27.7 тэрэм төгрөг өнөөдрийн хүчин төгөлдөр хуулиар хоёр дахин нэмэгдүүлж ингэж олгодог байсан. За төлөлт нь бол 25.5 тэрэм төгрөг ордог юм байлээ. Арай бага тасалддаг нь энэ ашиг томтомлын юм байлээ. За одоо хүчин төгөлдөр бидний оруулж ирж байгаа төслөөр болохоор зэрэг дээдл нь 96.8 тэрэм төгрөг орно гэж тооцож байгаа. Дөрвөр тооцвол. За хамгийн доод нь 0.2-оор тооцвол 3.3 тэрэм төгрөг орно гэж ингэж тооцож байгаа. За ер нь бол ямар ч тохиолдолд орон нутгад бол энэ хөнгөлөлт чөлөөлтөөс гадна саяын орлогуудыг тооцоод үзгэлцэхэд орон нутгад бол бид нар болцоотой нэмэгдэнэ л гэсэн ийм тооцоол хийсэн. Нарийн тооцоолыг бас сангийн амнаас бас тодруулж хэлэх байна. За 85. За бачаал гүшүүний асуултанд тодруулж хариулъя. За ашт мутмын зориултаа газар ашиглаж байгаа тохиолдолд газрын төлбөрийг бид хүн тооцох одоо итгэл цүүрийг тогтоож өгж байгаа. За энэ итгэл цүүр бол өмнө нь яг 0.1-ээс 2%-ийн хооронд орон нутгийн иргэдийн хурал тогтоохоор байсан. Одоо бол 0.2-оос 4% гэдэг дахин өсчихэж байгаа. За энэ итгэл цүүр дотроо орон нутг маань өөрөө алтуул одоо 4% гэдэг юм уу. За өөр одоо бусад төрийн одоо ашт малтмалууд байвал 0.1% тогтоох эрх нь нэгэд өчөж байгаа. Өөрөөр л одоо дотоод бүсчлээ өөрснөө баталгаа бүсчлэлдээ харжгаад аль бүс нутгаас нь ямар одоо төрлийн ашт малтмал олборлдгийг тэндээс ямар хэмжээний ашигтыг харжгаад орон нутгад нь ийм давуу байдал эрхийг бол олгож өгсөн. За манай системэн дээр бол энийг ингээд зах зээлийнх нь үн за тухайн одоо газраас олж байгаа ашгийг гаргаад зургжуулаад бүсчлийг гаргацгаа. Энийг өөрснөө ашиглаж болно. Өөрснөө бас дотоодтой орон нутг болон өөрийн хөгжлийн бодлого төлөвлөлттэй байдаг учраас орон нутагт энэ эрхийг нь өгсөн. Тэгэхээр хязгаар нь бол энэ 0.2-оос 4% хүртэл зүрийг өөрчилж болно. А үндсэн суурь үнийг усгийн газраас одоо 3 жил тутам шинчилжилж өгөөд байхаар ингэж хуульчилсан байна. За бас нөө бачаалах шүү. За жигдэн бачаалах шүү. Тэгэхээр энэ хууль бас давуу юм байгаад байна. Уулын хуучин хуулинд байдсан. Гэхдээ бид зам шугам сүлжээний газраас нэг төлбөр авч байгаагүй. Яг үннийг хэлэхэд. Одоо энэ үнийг авах нь орон нутгийн төсөвт орж байгаа учраас тийм учраас энэ цаад байгууллагуудынхаа төсөв тал дээр нь сухах барих юмнуудаа улсын хэмжээнд нэгдсэн бодлогоор зохицуулж үүргээ хүлээх ёстой шүү. Тэгээд нэг хэсэг нь худлаа үнийн яриад
төлбөр төлдгөө явдлууд байгаад байдаг. Ашигт малтмын төрлөөс хамаарсан татвар газрын төлбөр ногдуулах эрх чинь орон нутгад үүсчгүй байгаа. Ашигт малтмын газар гэсэн энэ л ангиллаараа явах ёстой. Тэрнээс алтуу, нүүрсүү, жоншүү гэдгээр тооцогддог юм байхгүй байгаа. Энэ хуулиндаа наадхыг харин хилцүүлгийн явцад тодотгож өгөх хэрэгтэй нэг өгүүлбэр юмар гэж. За энэ хуулийг уншиж явсан чинь тэр биднүүсийн ярь цансад эзэмшүүлсэн газрын одоо гэр бүлийн хэрэгцээнд нь өмчлүүлсэн газрыг төлбөрөөс чөлөөлж байгаа юм. Очоогол өгсөн асуулт тодруулж хариулъя. Барилга тоглолтын Магнас Урам. А гэр бүлийн хэрэгцээний одоо газар бол чөлөөлөгдөж байгаа. Нөгөө 0035 сумд өрх энэ газрууд. За дээр нь нөгөө өмчлсөн газар бас одоо тий өмчлсөн газар бол нөгөө төлбөрийн зохицуулалтанд орохгүй. Энэ нөгөө үл хөдлөх хөрөнгө гээд татврын зохицуулалтанд орж байгаа. За зам шугам шүлжээтэй холбоотой асуудлаар ер нь бол бас нөгөө бүртгэл их мэдээллийн санд бүртгэл ер нь тааруудуу байдаг байдсан байлээ. Энийг бол бид нар бүрэн одоо бүртгэлтэй мэдээллийн санда бүрэн аавна гэж тооцож байгаа. Өнөөдрийн байдлаар хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиар бол 43 сая төгрөг л одоо улсын төсөвт ногддөг юм байлээ. За бид нар бол зам шугам шүлжээний газараа бүрэн мэдээллийн санд бүртгэж аавна гэж тооцоод энийгээ тооцоолоод өнөөдрийн оруулж ирж байгаа төслөөрөө үзэх юм бол хамгийн багадаа 40.8 сая төгрөг ихтэй ер нь энэ Монголтер сайда Магнас Урам дарга энэ газрын тухай хууль газрын төлбөрийн тухай хууланд энэ төлбөрлийг сааруулах дүгжрлийг бууруулахын засаг төрийн бодлого ямар яаж ингэсэн бэ? Үйл хөдлөх хөрөнгийн татвар газрын төлбөрийн хувь хэмжээ чинь улсын жишгээрүүлэн төлбөрлийг сааруулдаг хамгийн гол механизм шүү дээ. Тэгээ газрын харилцааны асуудал судлаач. 1.5 сая км хавтгаад өрүүлжин газар нутгатаа мөртлөө Улаанбаатартай хүн амын бараг тал хувь нь шахцаалтаа төвжрээд төвлөрөөд байгаа чинь газрын харилцаатай Улаанбаатар хотын газар зохион байгуулалт газрын наймаа хариуцлахгүй бүх ажилтаа салшгүй холбоотой шүү дээ. Энийг яаж зохицуулах вэ? Газрын болоход. Энэ нэмийг л өдөржин, хоёр өдөржин, гурван өдөржин гүшүүд асуугаад байгаа тэгээд. Бусад хотуудад хотын төвийн газрын төлбөрийн хэмжээ ямар байна? Нийслэл хотын төлбөрийн хэмжээ ямар байх ёстой вэ? Тэгвэл иргэдийн төлөөлөгчдөө уралдаанд нь хаяад ингээд нэг юм гинц сэрсэн юм шиг л юм болно шүү дээ. За 81 их хурл шийдгээд хайчиж байгаа юм уу? Сүхбаатар сайдаа санал авсан юм уу? 81 бүгд жив юм Сүхбаатар сайд. За их хурлын дээр асуултанд хариулъя. За ер нь бол бидний барьсан бол сая шугам шүлжээ шинээр ирсэн шугам шүлжээ